За энэ бас иргэдэд мэдээлэх иргэдэд нэг мэдэх эрхийг хангах зорилгоор асууж байгаа. Бооцоо таавар хонжуртой суглаа. Энэ одоо ойлголтууд юм бас зөрүүнүүд гарах хэрэгтэй байна. Ер нь бол бооцоо тоглоом за дээрэс нь хонжуртой суглаа бол Монгол даяар хавтгаа болсон. Айл өрхийн хүрээнт тийм үү? Одоо авгаан нөхөр өрх хүүхдтэйгээ бооцоо тоглоод, найз нөхдөрөө тоглоод хөтэй гадаа одоо явахтаа тоглоод гэл одоо юу гэдэг нь тэгээл бас хитэн төөрөг тавихын тавьдаг, ажил хийхээр тоглохын тоглоод. Энэ тоглоомуудыг тэгээд ямархуу байдлаар яаж зохицуулах юм бол гэртээ тоглож байгаа хүмүүс, найз нөхдөрөө одоо юу гэдэг нь энтэн тоглож байгаа хүмүүс хэдийхэр одоо бооцоо тавьснаасаа болоод хууль зөрчсөн болох уу? Аа бусд үед одоо энгийн одоо тоглосон болох уу? Энд дээр одоо ямар нэгэн ялгаа зааг байгаа юу? Энийг яаж ялгаж салгаж зааглах юм? Яа харахгүй одоо хэмжээний мөнгө тавиад тодорхой зорилготой зохион байгуулад бооцоотой тоглоом хийж байгаа бол бас зөвшөөрлөө аваагүй бол тэр хууль зөрчил байна. А яаж одоо ямархуу байдлаар зөвшөөрөл өгч байгаа юм бас өнөөдөр? Өгч байгаа юу хэвгүй хэдин одоо бооцоотой тоглоомын газар үйл ажиллагаа явуулж байна. А зөвшөөрөлгүй үйл ажиллагаа явуулж байгаа ямархуу одоо иргэд аж ахуй нэгжүүд ямархуу хариуцлага тооцоо? А ер нь цаашдаа одоо ингэж хууль батлагдсны дараа иргэд энэ тэнд тоглож ивэл одоо хуулийн ямар хариуцлага хүлээх юм? Ямар одоо үйлдэлийг нь одоо тий хууль зөрчсөн гэж үзэх юм? Энэ талаар нэг мэдээлэл өгөөч. За хоёрдугаарт нь хонжуртаа суглаа. Бас ялгаа багхгүй. Монгол даяараа суглааны ус болсон зэрэгс. Иргэдтэй уулзалт хийсэн суглаа явж л байдаг. Телевизээрч том том суглаа явж л байдаг. Өвчин зовлон тохиолдсон үед одоо хамдвийн суглаа хийж л байдаг. Энэ бүхэн ч одоо заавал бүртгэх ёстой болох гэж байна л да. А хэрэв бүртгэлгүй одоо хамдвийн суглаа зохион байгуулбал өвчин зовлон тохиолдсод мөнгө осох гэдэг ийм арга хэмжээ зохион байгуулбал зуд торхон болоод одоо малчтад туслах аян зохион байгуулбал суглаа хийвэл хууль зөрчихөө зөрчихгүй юу? Энэ телевизээр явж байгаа одоо олон том том суглаанууд байж байгаа. Бас одоо юу гэдэг сум суманд одоо бас автомашины хонжортойг суглаанууд явдаг. Энэ суглаанууд одоо хэрхэн яаж одоо бүртгэгдэж байгаа? Одоо өнөөдөр ямар хуулийн хүчинд одоо яаж бүртгэгдэж улсын хэмжээнд одоо хэдин одоо суглаа бүртгэлтэй явагдав? А түүнээс улсын төсөвт одоо хэдин хэмжээний орлого оров? За хууль зөрчөөд одоо бас суглаа явуулсан бол одоо ямар хуу хариуцлах хүлээх гэсэн одоо юм тохиолдлууд байна өнгөрсөн оноодод. А цаашдаа энэ хууль батлагдсанаар одоо яг ямар хуу зааг ялгаатай болох юм бэ? Энийг нь хариулахгүй бол одоо юу гэдэг иргэдийг хууль одоо алгачилж ялгууртаа үйлчилдэг. Зарим тохиолдолд хууль үйлчилдэггүй, зарим тохиолдолд хууль үйлчилдэг. А заримдаа иргэд тохирдог аж ахуй нэгж байгуулга. А зарим нь одоо юу гэдэг нь хуулийн цорхоор завшиж байгаа. Ийм болчих вэ? Энийг одоо хэрхэн яаж хүн болгонд хууль одоо жигд үйлчилдэг байх юм бэ? Энэ тал дээр одоо бас иргэдэд мэдээлэх хэрэгтэй баха. Энийг нэг хариулж өгөөч. За явцагт гүшин бол нилээн чухал асуудлыг хөндөж асууж байгаа юм. За энэний ойлголтыг бол бас нэг мөр болгоод өгчих нь зүйтэй. За яг хав айлд одоо хөдөлгөөн цуглаад бас тоглох юм тохиолдлууд бас амжилт дээр багч идэг. А ер нь бол мөрөөдө тоглох гэдэг зүйл анги бол эрүүгийн хувь байсан. Түүнийг 2017 он зөрчлийн хувьд оруулсан. Эргээгээд энэ саяхан эрүүгийн хувьд оруулсан өөрчлөлтөөр эрүүгийн хуулийн дараалцсан байгаа шүү дээ, тийм ээ. Тийм учраас энэ талар бол нэгдсэн ойлголтыг өхөн зүйтэй. За Бямц цагт гүшүүний саний асуусан асуултанд Ямбаатар сайд хариулъя. Бямцогт сайдыг хууль зүйн дотоод хэргийн сайд байхад боловсруулж өргөн барьсан эрүүгийн болон зөрчлийн тухай хуульд мөрөөдө тоглох гэдэг зөрчлийг хуульчилсан. За би тухайн үед ажлын хэсгийг ахлаад бид хууль зүйн салбарын тодорхой эрдэмтэд судлаачтай цуг бид нар нэг бараг 2 сар гарам вакуумжиж энэ ажлын хэсэг байгуулах гэж ажилласан. Энэ үедээ бид нар мөрөөдө тоглоом, ахан үрэндэх тоглоом наргаа наадмыг хэрхэн зааглаж ялгаж ойлгох вэ гэдэг ийм тодорхойлтон дээр нэлээд сууж ажилласны эцэст зохион байгуулалтын шинжтэй хясаа бэлдэж зохион байгуулалт хийж өөр хооронд нь бооцоо тавиулах энэ төрөл хэлбэрийн одоо тоглоомыг зохион байгуулсныг мөрөөдө тоглоом зохион байгуулах гэдгээр шийтгэл ногдуулъя. Үүнээс биш ахын хүрээнд өөр хоорондоо муу шиг тоглож байгаа одоо юу гэдэг
сүүлийн үед одоо тэр 13 гэж баг хүн болгон тоглолт гэдэг. Энэ зүйлүүдийг л одоо мөрөөдө тоглоом гэдэг тэр англитад оруулахгүй байна. Тэрнээс биш яг ингээд зохион байгуулалтын тоглоомын газар байгуулад ширээ нээгээд хяса жетонууд өгөөд тэгээд дунд нь үйл ажиллагааны зохион байгуулалтын хэлбэрийг олоод тоглоулсныхаа төлөө тодорхой дундаас нь хувь ашиг хүртэж байгаа энэ үйлдэл ажиллагааг л мөрөөдө тоглоом гэдэг агуулгаар ойлгыг гэж бид тэр тодорхойлт юмнуудаа харгаж хийсэн гэдгийг хэлье. Одоо зөвшөөрлийн тухайн хуулиар бооцоо таавар тоглоомын тусгай зөвшөөрлийг хөлзүү дотоод иргэн хонжир цуглааны эрхийг сангийн ам өхөр байгаа. Сангийн амнаас угаасаа одоо хонжир цуглааны өмнө нь өгөгдсөн хэд хэд эрхүүд өнөөдөр хүртэл үйл ажиллагаа хэрэгжүүлээд явж байгаа. Харамсалтай нь наривчлсан зохицуулт байхгүй учраас тэр хонжир цуглаанд оролцогчдын эрх ашиг одоо хөндөгдөд байгаа. Саяхан бас Гамболт гүшүү ярьжсэн. Lexus Land Cruiser 300 гэдэг машин хоцсон хожигч хонжир цуглааныхаа хожлыг авахаар очиход нөгөөх нь хуучин хэрглэжсэн машин ашиглажсэн машин байна. Шин машин өгөхөөр тэгвэл дахиад шинээр 103 сая төгрөгийг тий 100 тий хуучин машин дээр 103 сая төгрөгийн нэмээд нөгөө татврын мөнгө төлөө хүн амын орлогын албан татвар төлгээд нэг өсөндөө ингээд хонжир цуглаанд оролцогчдод заралсан нөгөө PR сурталчилгаанаас тэнгэр газар шиг ийм хонжир цуглааны асуудал үүсчих. Дээр нь телевизор хонжир цуглаа зохион байгуулахдаа булхацсан үйлдэлүүд нь олон нийтийн мэдээлэл хэрэгслэр ил болж исэн тохиолдлууд ч бий. Тэгэхээр энэ удаагийн хуулиар энийг цэгцлээд хонжир цуглаа зохион байгуулж байгаа хүмүүс нийт орлогынхоо 55% тусгай санд байршуулад За Баатар үлэг гишүүн асуулт асуусны дараа салбар